Сайн байцгаана уу? Тархин өөрчлөлт сургалтын 2026 оны 1-р сарын бүртгэлүүд эхэллээ. Энэ сард бид нар онлайнаар болон танхимаар хичээллэнэ. Онлайн анги 26 оны 1-р сарын 1-нд, танхимын анги 26 оны 1-р сарын 5-нд эхэлнэ. Онлайн танхим бүгдөөрөө 300 мянган төгрөг, давтан сууж байгаа үед 180 мянган төгрөг гэдгийг анхааруулъя. Онлайн анги 26 оны 1-р сарын 1-нд бүх ангиуд дээр онлайн видео хичээлүүд нь тавигдах бөгөөд 14 хоногийн дотор видеогоо үзэж дуусгана. Танхимын анги болохоор 1 сарын 5-ны өглөө 8-аас болон орой 19 цагаас хичээл нь эхэлнэ. Бүртгүүлэх хоёр арга байгаа. Эхний арга нь өөрөө тархиа өөрчил аппаа татаад апп дээрээ худалдаж авна. Store Pay-ээр эсвэл QPay-ээр төлбөрөө хийж болно. Харин аппликейшн дээр бүртгүүлж чадахгүй байгаа хүмүүс маань яаж болох вэ гэхээр энэ дээр харагдаж байгаа данс руу төлбөрөө хийгээд тархиа өөрчил төв рүү хуулгаа явуулаад биднээр анги руугаа нэмүүлж болно. За, ингээд сургалтаараа уулзъя. Баяртай.